орон Сүхбаатарыг түүхэн аялал жуулчлалын бүс нутгаар зарлан тунхагласан. Түүхэн аялал жуулчлалын том цогцолбор бий болгоно. Түүхэн аялал жуулчлалын том маршрут бий болгоно. Ингэж чадаж байж бид бүхэн энийг дагасан олон дэд бүтцийн асуудлуудыг давхар шийднэ. Сумуудыг хооронд нь авто замаар холбоно. Аймагуудыг хооронд нь авто замаар холбоно. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Хэнтий аймаг бололцооны хөрөнгө оруулалтыг энэ бүс нутаг руугаа татсан. Араас нь бас нэг хийгдэх томоохон төсөл бол гурван улсыг дамнасан эдийн засгийн том коридорыг бий болгоно. Босоо тэнхлэгийн төмөр замыг бий болгоно. Энэ бүтээн байгуулалтын ажлуудыг 2024 оноос хийж эхлүүлнэ. Амлалт даалгавраа цааш нь үргэлжлүүлээд биднүүстэй дэм болж одоо биднүүсийн энэ одоо ард түмнийхээ энэ сайхан итгэлийг алдахгүйгээр сайхан үргэлжлүүлж одоо дараачийн 4 жил гартал ингэүүлээ энийг сайн хийгээсэй гэж одоо хүсэн яриж байна. Би одоо энэ жил анх удаа сонгуул өгч байгаа. Тэгээд би бол Ухнаагийн Отгонбаярыг дэмжиж байгаа. Одоо ингээд сум орны маань их хөгжүүлж, тэгээд додчуудаа их чиглэсэн одоо их зүйл хийнэ гэдэгт би бол итгэлтэй байгаа.